Үндс хуулийн цэцгийн дарга одоо хоёр албан тушаалаас чөлөөлөгдөх хүсэлтэд өгчээ. Түүний энэ хүсэлтийг цэцгийн нийт гишүүдийн хурлаар авч хэлэлцэнэ гэдгийг үндс хуулийн цэцгийн хэвлэмтийн төлөөлөгч мэдээллээ. Зав хүсэлтийг хэлэлцэх үндс хуулийн цэцгийн нийт гишүүдийн хурлааныг энэ сарын 22-ны өдрийн 11 цагт хийхээр товлжээ. За үндс хуулийн цэцгийн гишүүн Чимбат энэ сарын 21-ний хүртэл гадаад улсад албан томилолтоор ажиллаж байгаа юм байна. За тиймээс үндс хуулийн цэцгийн гишүүдийн хуралдааныг эрт бүрдсэн хойно буюу энэ сарын 22-нд хийхээр товлоод байгаа юм байна. За ажлаас чөлөөлөгдөх асуудлыг хэлэлцсэний дараагаар ээлжит даргаигч сонгоно гэсэн таамаг зарим ихсруулжад байгаа юм аа. За түүний хувьд бүгд найрамдах Солонгос улсын онгоцны үйлчлэгчд бэлгийн дарамт үзүүлж ёс зүйн үрдэл гаргасныхаа төлөө 7 сая вон буюу 14 сая төгрөгийн торгуулийн арга хэмжээг тооцуулсан юм аа. За үндс хуулийн цэцгийн дарга од баяр бүгд найрамдах Солонгос улсад явахдаа ёс зүйн үйлдэл гаргасан. За үүнийхээ төлөө одоо өөрийнхөө хүсэлтээр ажиллаж чөлөөлөгдөх хүсэлтээ өгсөн гэдэг мэдээлэл байгаа юм аа. За яг энэ хүү асуудлыг 11 дугаар сарын 22-ны өдрийн үндс хуулийн цэцгийн хуралдаанаар шийдвэрлэхээр болсон байна.